Та арай subscribe дараагүй юм биш үү? Тэгвэл би танд subscribe-ыг санал болгож байна. Жинзийн хосууд ямар гоё үерхдэг юм бэ те. Нэг тийм гоё ингээл болзох газар ихтэй те. Coffee shop моп ороод comedy момеди үзэл бидний үед чинь аймар тэнэг үерхдэг үстэй гадаа л байж байдаг үстэй. Таараал нусаа татаал ингээл. За жоохон орцоор дулаацъя гээл ингээл. Ингээл орц руу ороод зогсоол. Яг тийм новшин үерхдэг ус байхгүй. Тийм жинзийн нар чинь хувцаа бүрэн тайлж секс хийж гин гэж. Бид нар чинь хэзээ ч хувцаа бүрэн тайлж үзээгүй шүү дээ. Хэн ч ороод ирж магадгүй байхгүй тэр чинь. Хөөх юм уу орцонд л үзэж байгаа юм шиг. Тэгээ хөөрхөн шүү дээ. Тэгэл ингээл үзэж гингод нэг эмээ нэг давхараас таван давхар хүртэл алхаа шаач. Тэгэл эмээг хурдан яваасаа гэл гэл хүлээгээл. Яг тэр бункерний цаана яг бункер шиг болцсон. Эмээ яж мангар удаан алх. Тэр үед боов чанартай байсан байгаа хөх тий. Эмээг тав руу ортол миний боов байж лсэн баг. За хүлээж андаа ман шаана гэд. Тэгсэн одоо бол тийм байхгүй. Суглаад авангуут за болсон гэж. Одоо мань чамд хэрэггүй. Хэцүү болчиход. Тэрийг мэдсэн бол тэр үед сайн л хийхэс тий. Эмээг харж байгаа л. Эмээ хурдан ороо. Тэгмэр байгаа. Тэгээ манай жинзийг чи салж малахдаа ямар гоё дуу хийд юм бэ те. Чи намайг үзье янд миний юусэн лүвийг шатаан тэр гэж. Лүви мүви шатааж шүү дээ нэгэндээ бэлэглээ. Бид нар би бол лүви мүви шат би нэг цаас шатааж ирсэн анх найз охиноо гуйхдаа нэг юм зүрхийн хэлбэртэй цаас ингэж базаж тавиал тий. Яг ингэж тавьж байгаа. Дээр нь бензин хасгаал. Тэр нөгөө охин нь нүдийг нь дарж байгаа голдон зогсоож байгаа шатаах. Бараг шулам мулам дараад байгаа юм ааш. Яа зөвшөөрч гин үү гэж. Бараг зөвшөөрөхгүй бол шатааж алах гээд байгаа юм ааш. Баярлалаа. Нөгөө охин хөөрхий баярлаад ханиалгаад байгаа. Баярлалаа ямар гоё. Зөвшөөрч байна. Тэнгүүт би заа заа галыг унтрааж мунтраа. За орц руу оръё. Тэгсэн орсны хөдөө эмээ байж тэгээд одоо болно миний хөөхт. Өөр орц руу яв. Тэгвэл баларна өст. Тэр охинтойгоо би чи айгүй удаан үерхсэн. Оюутан болсон үерхэд. Тэгээ салсан. Одоо салсан түүхийг нь бас ярья. Аймар тэнэг салсан. Чи оюутан байхад нэг ингэдэг байсан, нэг юм таван өрөө байрыг таван өөр ингээл хүмүүс түрээсэлждэг байсан шин. Тэгээ би яг нэг өрөөнд найз охинтойгоо амьдардаг байсан байхгүй. Яг нойлын хажууд. Тэгээ нэг өдөр аймар хэрэлдээд бид хоёр. Тэг яагаад ч юм айлгамар санагдаад ингээ яг би пүүзээ угаажсан байхгүй. Тэгсэн нэг үдээсийг авангот гинт боож өгсөн хүн шиг болоод. Энийг ороогоо паарнаас дүүжлэгдээд ингээ. Яг үхсэн хүн шиг жүжиглээ эвдчихсэн чинь манай найз охин биш хажуу айлын өстө ороод ирдэг юм. Тэгэл орилж чарлал гараа явчлаа. Би ч бандсандаа шигээрээ л. Тэгсэн чинь мангар хурдан эмч цагдаа онцгой ороод ирчих байхгүй. Гаднаас. Тэгээ шууд намайг гавалж мавлаа. Тэр чинь гэмт хэрэг гинэ. Тэр чинь эргэн даваа сүрэн амин төрхийг завдсан гэдэг юм. Гэмт хэрэг болоо явчихдаг. Тэгээ баахан мэдрэл зэдвэлгөөгөө цагдаагаас салсан чинь эмч чинь за одоо чи намайг дагаа явна гэл. Тэг яаж байгаа гэсэн чи одоо ингээд ямар ч эрүүл хүн ийм үйлдэл хийхгүй. Чи сэтгцийн эмнэлэгт 2 хоног хэвтэнэ миний дүү тэгж чи. Тэгээ сэтгцийн эмнэлэг рүү аваад явлаа намайг. Үгүй ээ би тэгэл тэгсэн сэтгцийн эмнэлэг чинь шал балан юм чи. Хүн ингээд эрүүл гэдэг тусам улам галзуу юм шиг санагдав. Би эрүүлээ гэсэн юм чинь эрүүлээ миний хөө эрүүлээ. Гэнгүүт би тэнэг байдалд орчих. Тэгээ ярьж байгаа юм нь угаасаа галзуу юм шиг юм байна. Би ингээ боож өгөж тоглож ийсэн. Тэгсэн чинь намайг аваад ирлээ. Тэгэхээр одоо хэн итгэх юм бэ? Тэгэл өрөө рүүгээ орлоо. Тэгсэн чинь нэг өвгөн цаашаа харсан сууж идэв. Тэг хажуу чинь харсан чинь нэг юм компьютер хүүхэд компьютер тоглож сууж. Аа тэр бомб момб тэр. Тэгээ нэг юм новшийн тариа хийчлээ. Тэр тариаг нь хийлгээ бүр юм галзуу шиг. Бараг жинхэнээсээ боочдөг байж тээ. Аймар. Тэгээ 2 хоног тэнд хэвтээд. Тэгээ сүүлдээ нөгөө компьютертэй хүүхэдтэй чинь бараг хамт тогломоор санагдав. Тэгээ нөгөөх нь аймар үнэмшилтэй бай гээд компьютер унтарчлаа пизда энэ гэж би бараг компьютерыг асаах гээд процессорыг хайгаад хаан дарж асдгийг. Тусалчмаар байна шүү дээ нэр. Тэгэл айгүй хэцүү тэгэл 0 руу орс нэг ах тамхи татсан зогсож байна. Тэгэл ахтай тамхилал зогсчих. Ах намайг аймар тайвшруулсан юм аа. Үгүй ээ миний дүү битгий санаа зов, энэ дандаа мэдрэлийн ядаргаанд орсон л хүмүүс байгаа юм. Галзуу золиотой хүн байхгүй гэл. Тэгэл би чи аягүй тайвшраал. Нэрээ тийнтэй ах гэсэн чи ах нь сайд байсан юм даа гэж. Тэнгүүд би шууд галзуу болно. Дүү нь 3 удаа юм хорлсон. Манай дөрөв гайгүй согтоогүй шүү дээ. Ер нь гайгүй. Эрүүл байгаа юу? Аа яг тэгдэг. Наа чи яг нөө миний галзуугийн эмнэлгийн кейс шааж орж ирчихсэн. Тийм ээ чи эрүүл үү? Аа.